Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хууль дүрэм журам стандартыг хангах ажиллахгүй байгаагаас барилгын салбарт үйлдвэрлэлийн осол тэр дундаа хүний амь өргөдүүлсэн осол буурахгүй байна. Тиймээс баригдаж байгаа барилгын талбай бүрт барилгын ажлын чанар, техникийн аюулгүй байдал улсын хэмжээнд нэгдсэн үзлэг шалгалтыг зохион байгуулж байгаа шаардлагатайг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос мэдгдлээ. Тухайлбал 2020 он 43 үйлдвэрлэлийн осол бүртгэгдсэний 10, 2021 онд 21 осол гарч 6 хүн амьнаас өрөвцөө. 2022 он гарсаар 6 сарын 22-ноос 23-ны өдрүүдэд хамгийн дөрвөн 17-то 18 дугаар хорооны нутаг дэвсгэрт техник аюулгүй ажиллагаа алдагдсанаас үүдэн өргөх кран орж нэг ажилтан амьнасаа алдсан ноцтой үйлдвэрлэлийн ослууд гараад байна. Мөн уул уурхай эрчим хүч, хөнгөн үйлдвэр зэрэг бусад салбаруудад осол буурахгүй байгаа нь үйлдвэрлэлийн осол мэрэгжлээс шалтгааллах өвчлөлийн хүрээ эрчимтэй нэмэгдэж байгааг анхаарах цаг нэгэнт үүсснийг харуулж байна. Цаашид нийгмийн түншүүдийн хамтын ажиллагаа шин төвшөнд гаргаж үүрэг оролцоо хариуцлагыг нэмэгдүүлж ажиллах нэн шаардлагатай байгаа юм. Энэ барилгын компанийн ард байж байгаа тэр эцдүүд нь ашиг орлогын одоо ингээд аваа сууж байгаа хүмүүс нь хүний ахтай амийг ингээд үрчлээ шүү та нөхдөө. Тэгээ яа гэхээр хамгийн түрүүнд тэр хүмүүс яаж яах вэ? Мэргэжлийн хялбар ярина, цагдаа руу ярина. Ийм дүгнэлт гаргаад өгөөч, ингээд өгөөч гэж. Одоо энэ хэргийн араас хууль хүчний байгууллагууд, мэргэжлийн хялтын байгууллагууд холбогдох одоо энэ газрууд ямар нэгэн хөндлөнгийн нөлөөлгөөр энэ дүгнэлтийг бодлоор гаргах хэрэгтэй. Шаардлагатай бол тэр барилга байгууламжийг зогсоох ёстой. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хууль тогтоомжийг бүрэн хангаж ажиллах зохион байгуулалт мэдлэг ур чадвар хангалттай төлөвшөөгүй хэлбэр төдий байсаар байгааг сануулсан засгийн газар холбогдох байгууллага албан тушаалтанд удаа дараа шаардлага мэдээлэл хүргүүлж явсан. Гэвч одоо хүртэл дөрвөтэй арга хэмжээ авахгүй үйлдвэрлэлийн ослонтой буурахгүй эрдэнэт хүний амь нас өрөвдөж байгаа нь харамсалтай. Ийм засгийн газраас аюулгүй ажиллагаа эрүүл ахуйн өнөөгийн нөхцөл байдлыг бодиттой дүгнэлт хийх, холбогдох хууль тогтоомжийг хэрэгжилтэн тавих хяналт шалгалтыг сайжруулах, тогтмолжуулахыг шаардаж мэдээлэл өргөлж байна. Мөн төрийн зарим хяналт шалгалтыг тодорхой хугацаанд хязгаарласан шийдвэрийг нэг яралтай туслахыг шаардсан юм.